үзэгчтэй та бүхэнд энэ өглөөний мэндийг хүргэе. Кофе цайны нэвтрүүлгийн шинэ дугаар хүрэх гэж байна. Тэгэхээр би боловсролын төвийн талаар мэдээлэлүүдийг бид бүхэн кофе цайны нэвтрүүлгээр хүргэдэг. Тэгэхээр зуны сургалт 1-2 дугаар ээлж нэг одоо явагдаа дуусчихав. Харин 3 дугаар ээлжийн бүртгэл ихсэн талаар мэдээлэлийг хүргэхээр өнөөдөр студид зочтой урьсан байна. За би боловсролын төвийн захирал Болтертэн. Би боловсролын төвийн багш Төвшин Бэлэг. Би боловсролын төвийн багш Кевин Уильям өнөөдөр хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд. Good morning. За тэгэхээр би summer camp-ийн талаар бол одоо англи хэлийг сурахыг хүсэж байгаа. Банасны хүүхдээс эхсүүлээд одоо ер нь бүх хүмүүс л мэддэг болсон байна. Тэгээд 1-2 дугаар ээлж одоо дуусгах гэж байна. Ямар байна? За тэгэхээр бид үстэй самралтын төмөнд үргэлж гэдэг юм. За ер нь одоо юу гэдэг 1-2 дугаар ээлж, 1-2 ээлж маань 14 хоногор яваад. За 2 дугаар ээлж маань одоо 7 хоногор яваад бол дуусчихъя. Тэгээд одоо өнөөдөр ингээд манай шинэ ээлж одоо 2 дугаар ээлж маань бууж байна гэсэн үг тийм. Тэгээ сүүлийн ээлж маань бол яг жоохон бидний хувьд бол цогцолтгүй хэвээр борон донд хэвээр чигүүн вакуум сургалт гэдэг шиг л хэвээр өглөөний сорио уртл өрөөндөө хичээлдээ ер нь бол хийгээл ер нь бол тэлхүү өнгөрөөлөө. Яг тэр нэг гадаа маш хэмжээний бороо орж байгаа, үер бууж байгаа. Учраас одоо нөгөө гадаа янз бүрийн үйл ажиллагаа болох юм ач боломжгүй учраас голцоо ер нь бол чигүүн вакуум вакуумчлал гэж үзэж байна л да. Тэгээд ер нь бол хүүхдүүдийн хувьд бол 1-р ээлжин дээр маш их сэтгэл хөдлөл байсан. За 2-р ээлжин дээр ч гэсэн одоо хүүхдүүд буцаад ингээд дахиад сунгыг гэж ярьж байна л да. Тэгээд хамгийн гол нөгөө бидний хувьд одоо нөгөө наадмын үеэр бол амарчаад за 7 сарын 15-наас бол 3-р ээлж болохоор бол ингээд төлөвлөж байна. Гэтэ бороотой өдрийн цуслангийн дурсамж айгүй гоё идэв шүү дээ. Хүүхдүүдийн ер нь сэтгэл хөдлөл хэрэг. Өндрөөгаа юу? Та өөрөө шууд цуслангаас нааш ярьсан уу? Тий, сая шууд цуслангаас өглөө босоод хүүхдүүдээ сэрээчээл тэгэл байшаа шууд яваад ирж гээд ер нь бол хүүхдүүд бол сэтгэл бол маш өндөр аа ер нь бол тий яг сая нөгөө 7 хоног дээр жоохон бороонд орсон тийм ээ жоохон хань айлгсан ч юм уус бол нэг жоохон даарсан гэх асуудлууд хүүхдүүд дээр гарсан. Тэр нь бол бид нар нөгөө бүх өрөөндөө буцаж дахиж нөгөө тэнжүүлээд ер нь олов шийт. За өөр бол яг одоо хүүхдүүдийн хувьд бол хичээлээсээ залхсан ч юм уу тий. За эсвэл бол одоо нэг онцгой байна гэдэг ч юм уу тийм хандлага бол ерөөсөө гараагүй. Тэгээ ер нь бол англи хэлээ үзээл англи нь аягүй дуртай. Өдрөл орчуулгаа яг л өдрөл хэсгийг бичээл. Гадаад огш нь өдрийн тал нь орвол монгол огш нь өдрийн тал нь орвол ер нь бол хичээлд бол хүүхдүүд маш их сонирхолтой дуртай байгаад байна. Тэгээд угийн нөгөө 26 цаг гэдэг тийм ээ богино хугацаанд заадаг гэдгээр тусгай хөтөлбөртэй учраас аягүй юу гэдэг сонирхолтой маш байгаа л да. Тэгээд дээрэс нь одоо манайхын Кевин огш одоо яг мэрэгшлийн англи хэлний багш байна. За дээрэс нь одоо яг одоо цэвэр англи бритиш тий. Тэгэхээр одоо ингээд хүүхдүүдтэй айгүй сонирхолтой араас хичээл ордог. Маш их хөгжилтэй хичээл ордог ч юм уу. Ийм одоо бүх зур хичээл манай явж байна. Ер нь бол боловсролын төвд сурж байгаа хүүхдүүд гадаад Монгол дахь аль альнд маш хайртай байдгийн байлээ. Аль альнтай нэг үеийн юм шиг хүүхчийг харьцдаг гэдэг. Кем багш өөр нь Монгол хүүхдүүдэд хичээл заахад ямар байдаг вэ? Sasan Boucher on her experience with teaching English to Mongolian kids as a British native speaker. Oh yeah. Yeah, it's nice, it's lots of fun. Ур ямар нэгэн сэтгэл байхгүй. Монгол хүмүүс ер нь хэр ухаантай байна. Тэр хурд чийжлэх. Yes, the children are nice, yeah. Тэгээд манай багш таарсан. Сандра багш гэдэг тийм. Сандра багш хоёр тас камерын өнө ер нь бол хүн гарахаараа ингээд айгу баг ярьдаг болчтой шүү дээ. Хадаа төш. Уулаа саймар ярьдаг тийм. Нилээ хөвгчлээ гэж сонссон Кэм багш хичээл ордог одоо арга барилна. Аха. Төш мэл багшийн хувьд ер нь за энэ жилийн хүүхдүүд бас ягаар илүү онцлог байна. Арай дай өөрсдөө дайчилдаг гэх юм уу? Тэгээд баг багаар ингээд өөрсдөө пүүшлээд түлхээд ингээд хичээлдээ ч юм уу сурсан зүйлүүдээ ингээд өдөр тутамдаа хэрэглэхгээд хичнээ бас бүрэн төгс чаддггүй ч гэлээ баг багаар ингээд сайн болох гээд хичээдэг юм уу? Энэ бол илүү хичээл зэтгэлтэй өгсөд айгүй их байна уу тийм. Одоогтээ бас яг хүүхдүүд яг тийм болсон юм байна тийм. Хамгийн давуу тал нь ковидын 2 жил бас илүү яг сураадах шиг байна. Онлайнэр хичээл ороод ирэхээр хүссэн үсээгөө багш ахгүй учраас өөрөө өөрийгөө дайчлахгүй бол би болохгүй юм байна гэдэг зүйл дээрээс хүүхдүүд нэлээд анхаардаг болоод өөрийгөө илүү дайчилдаг болсон юм шиг харагдаад байна. Тэгээд энэ жилийн summer camp бас нэлээд онцлогтой хөтөлбөрүүд байсан. 3 дугаар ээлжийн хөтөлбөрүүдээс бас та танилцуулъя.
За. Тэгэхээр сая 2 дугаар хэлж болвол яг 7 хоногийн хугацаанд бид нар авсан. Ахаа ганц 7 хоногийн хугацаанд. А бусад хэлж болвол та 14 хоногийн хугацаанд болвол явна. А 14 хоногийн хугацаанд болвол хүүхдүүдийн хувьд бол бүр илүү их сурна, хөгжинө. А тэгэхээр ер нь бол хөтөлбөрийн манай хувьд бол яг манай үндсэн явагддаг бол хөтөлбөрүүд бол явагдчихаа. За тэрэн дээр бол мэдээж нэг англи хичээл, нэгт хоёр дахь хичээл орно. За гурав дахь өдөр бол мэдээж нэг хөгжлийн хөтөлбөр гэж байгаа. За хөгжлийн хөтөлбөр дээр бид нөгөө хүүхдүүдийн яг нэг амьдралын гунханы лекцүүд ордог тийм ээ. За эсвэл бид нар нөгөө яг одоо бидний нэг зорилго бол хүүхдүүдийн нөгөө ийм байх хэвээр, тийм байх хэвээр гэж илүү нөгөө тулгахаасаа илүү нөгөө философи буюу гүн ухаан чигээсээ одоо нөгөө хүүхдүүд маш их тулж одоо ордог гэсэн. Тэгэхээр нөгөө бид нар илүү зүгээр одоо юу гэдэг хөөсөрсөн байдлаар дээгүүр нь хүүхдтэй ярилцахаасаа илүү тэгэр илүү дотоод мөн чанар руу н ороод ирэх юм бол хүүхдүүд одоо тэр сурах арга барилаа тийм ээ сурах одоо мөн чанараа амьдрах мөн чанараа бүх юмаа ингээд нөгөө зэрэг өнгөд олоод ирдэг гэсэн. Тэгэхээр ямар ч гэсэн хүүхдүүд дэр бол тэр бидний хувьд лекц ордог, төгсчлүүд бүрдээр замун дээрээс нөгөө уралдаан тэмцээ явуулдаг, тийм ээ багийн спорт, багийн ажиллагаануудыг одоо маш ихээр явуулдаг. За энэ нь одоо хүүхдүүд бол өөрөө аягүй амтлал явдалтай, дурсамжтай, дээрээс нь маш их гоё цагийг өнгөрөх юм боломжийг бол бүрдүүлж өгч байгаа. Тэгэл одоо үйлөлийн тэмцээ гэхэл одоо нөгөө үйлөлийн ахнаар нь яваад ирдэг, тийш шөг ахнаар нь яваад ирдэг. За тэгээд сагсны тэмцээ, дээрээс нь одоо нөгөө туйл зур сэлэмний тэмцээ, за шатар даамны тэмцээ гэх яаж нөгөө хүүхдүүдийн хооронд нь ингээд нөгөө баг болгож, багаараа өрсөлдөж нэгийн амжилтын төлөө одоо бий болох уу гэдэгт тэмцээний. Тэгээд зүгээр нэг хүүхдүүдийг хайчихгүй шиг илүү нөгөө мэрэгшлийн төвшин хүүхдүүдийг одоо яг юм нөгөө ясны одоо тэмцээнүүдийн одоо хийдэг швэ. Тэрэндээ хүүхдүүд маань аюулгүй тууштай. Тэгээд орой айл болох цаг зав гарах юм бол бид нар хүүхдүүдтэйгээ нөгөө ярилцдаг. Орой нь тийм ээ илүү их тотно ярилцдаг. Бүх багш нар маань одоо хүүхдүүдтэйгээ маш энгийн гой харилцдаг. Тэгээ манай туслан дээр бол янз бүрийн дээрлэлт бол ерөөсөө байдгүй. Янз бүрийн муухай характер ерөөсөө байдгүй тийм ээ. Одоо бүхэл талаараа л хүүхдүүдийг нэг 14 хоногийн хугацаанд бол маш гоё байлгаж хаад дээрээс нь одоо 3-5 жилийн хугацаанд үздэг. Ерхий болсон сургуульд үздэг ч юм хичээлийн хөтөлбөрийг бид нар 14 хоногийн хугацаанд бол маш хурдтайгаар ингэ шахаж өгдөг. Өдрийн бараг 10 цагийн ангил хийдэг. 10 цаг ангил хэл хийж байгаа нэг хүүхдүүд ерөөсөө ядахгүй ахаа үйдэхгүй шүн өрт суулгач шүү гэж зэрэн да уул атакалдаг байхгүй тэгэхээр л үед чи сууч хэл гэдэг байхгүй юу тэгээд ер нь бол хүүхдүүд маш их сонирхолтой юу байгаа тэгээд одоо 7 сарын 15-наас бол одоо энэ сая айгүйх бороо орлоо бүр гоё болчих واخ ер нь бол тэгэл агаар явчихсан тий гоё ер нь бол тэнд яг бороо орж байгаа ч гэсэн агаар магаар янзын гоё л юм байна ер нь бол тэгээд одоо хүүхдүүд хэдийгээр хүүхдүүд төслийн явмаар нь гэдэг сонлыг ээж автаа тавьдаг ч гэсэн эцэг шидрэг ээж амар гараад штэ аль болох хамгийн гоё таатай тухтай орчин л зуны төслөнд явуулахыг хүсдэг байх л та. Тэгэхээр орчноо бас танилцуулъя. Яг хаа нүлээ төсөл нь хаа нүлээ нэг өрөөнд хідэн хүүхэд байна. Өдрийн хідэн хоолтой байна. Энэ мэдчилэн дэлгэн. За ер нь бол манай яг вакуум сургалт яг одоо нөгөө цэвэр 100-ын нэг цэслэн мэдэг шүү дээ тий. Одоо жишээлбэл найрамдал гэдэг гэл байгаа шүү дээ. Тэд нар шин бол нэг үндсэн хөгжлийн хөтөлбөртэй. Нэгсний хөгжлийн хөтөлбөрөөр хүүхдүүдийг амраадаг гэх юм уу. А манай цэслэнгийн одоо хувьд бол нэг хагас одоо бүтэн вакуум сургалт гэдэг. За бүтэн вакуум сургалт гэхээр өдрийн одоо бараг 10 цагийн ангил хэл хийдэг. Байрлаж ангил хэл хийдэг. За гэхдээ дээрэс нь бидний хувьд одоо нэг цэслэн хөтөлбөртэй гэдэгээр маш их онцлог. Ер нь бол за тэгээд одоо бидний хувьд бас хүүхдүүдэд тав тухтай байх үднээс өрөөнүүдийн тогтчл за дээрээс нь нөгөө шинэ ангийн ингээд засвар масар хийдэг одоо ингээд дуусчихын л та 7 сарын 15 дээр бол бүр гоё ингээд жигдрээд явчаар байна. За байрлын хувьд бол бомбтын ам буюу одоо Улаанбаатартаас 30 км-ийн зайд байрлаж байгаа. За яг Улаанбаатар хотын ногоон бүсэд уул модон дунд л ерөнхийдөө бол байрладаг. Тэгээд орчны хувьд бол ерөөсөө нэг өрөөнд бол дөрөвс тавуг дээдлэн тавугдтэй ер нь бол тийм. Тэгэл гурулаа байх тохиолдол байна, хоёулаа байх тохиолдол байна. За хоолундны үед бол бид нар өглөө 8 цагаас одоо ингээд өглөөний цайнд орчин. За тэгээд 11 цагаас бол сүүгээ уучин. За сүүнийх нь хажуугаар нөгөө өдрийн одоо өглөө өдрийн турш бол нөгөө кекс тий, нарийн боо, талх одоо бүх юм ингээд нөгөө текен дээр ерөнхийдөө бол араараас нь гаргаж ирээл бэлдээл тавиал гэдэг л да. Тэгээд а өдөр бол 1-2 дор хоол идчихнэ, орой таргаа уучин тийм ээ. За оройны хоол нь идчихнэ. За ингээл ер нь бол хоол хондны хувьд бол хүүхдүүд бол одоо юу гэх юм барахгүй байх гэдэг асуудал гардаг. Тэгээд одоо болио багш би гахаа юу гэж одоо нөгөө дахиад ид нэг хүн байна уу гэж би хэлдэг байхгүй. Тэгэхээр би ямар гахаа юу гэдэг юм. Илүү тий сүү тарга гэхээр бас нөгөө илүү зуны удирдлага маа нэг ариг цагааг бас толох хөөгддөг юм тий. Ер нь бол нөгөө яг цагаан идэгэр нь бас дамжуулж өдөр болгохгүй идчихэ. Хотод ингээл өдөр болгон цагаад хэрэглэн гэж аахгүй шүү дээ. Тэгэхээр өдөр болгон сүү тарга бол хүүхдүүд зарим 4-5 хэрэгч уух тохиолдол байдаг тий. Тарга бас
маш бол хүүхдүүд бол ингээд өөрийнхөө яг хүснээр лимит хийдэг л да ер нь бол а зарим тохиолдолд бол тэгэл зарим нэтэхгүй итэхгүй гэж явж гэн зарим дахиад идэл да гэл бүр сүүл бүр шүм мүн тий дачиж одоо өвчтэй юм аа шиг л надад цагдвал тий багш нарын хувьд би боловсролын төвийн бас нэг давуу тал нь багш нар гэж би хараад идэгин багш нарын хувьд залуу хэрнээ маш дуршлахтай чадвартай мэрэгжлийн багш нар байдаг. Дээрээс нь гадаад олон Монгол багш нар. За тэгээ бүр волейболын одоо жишээлбэл одоо уул нь амнаа мэрэгжлийн шигшээ багийнхан тамирчдаг гэж хэлдэг юм тийм. Төвшин бэлэг багшны хувьд яг хэдэн настай хүүхдүүдэд хичээл ордог вэ? Энэ бүх шатны хань хичээлэг орох уу? Ахлангийн 9-өөс 12 дугаарын нийтд нь. Тэгэхээр 14-өөс 16, 7, 8 насны хүүхдүүд. Яг өсөр насныханд хичээл орд юм шиг тий. Та арга барилаасаа сонирхолтой. Одоохондоо яг хуу баг багаар ажиллаж байгаач гэлээ. Яг өөртөө хүүхдүүд өөртөө жоохон практик талаас юм уу? Сурсан зүйлээ ингээд өдөр тутмын ашиглах. Тэгжиж нөгөө нэ дараа санаад тэгж ашигласан даа ч юм уу? Тиймэрхүү маягаар хичээлээ заадаг. Кен өгшөө хэдэн настай хүүхдүүдэд ордог вэ? She's asking what age group that you teach. All the way from 8 years old to 17 or 18. Mm-hmm. Амаас 17 насны хүү. Бүх кэнд өгшө бүх ангид. Бүх ангид нь ордог юм байна тий. Аха. Та ер нь багш нарын талаар бас танилцуулбал. Аха. Манай хоёр багш хүүд бол нэлээд дарах бол. За, би өгсөнөө хэлсэн байхгүй тий. За, маргааш хэдүүлээ юунд орно шүү гэсэн чил. Эй янаал гэх зэрэг шахнас гарахгүй. Тэгээ яг хичээлээ бол галзуу орно шүү дээ манай багш нар. Арай хоёр багшийн хувьд хоёулаа ингэ сонсчихсан. Тэгээ манай бас ажиллаж гисэн танаа яг боловсролын төв бас сурдаг шүү дээ. Тэдгээр бас хүмүүсээсээ сонсчихсан. Тэгээд багш нарын хувьд тэр зүгээр Кевин багшийн хичээл бол маш сонирхолтой ордог гэж бат. Оо манай багш заримдаа шалан дээр хөвтцөн явж байдаг, өсөрцөн явж байдаг, бүжгэлцэн явж байдаг. Яг ангийнхаа хүүхдтэйгээ одоо насанд нь багш тэгэл. Тэгээ нөгөө бага ангийнхантайгаа зүгээр тэнд зүгээр орилтол явждаг шүү дээ. Ер нь бол тий. Тэгэл хүүхдүүд аваад багшааг гоё сагсын талбай дээр хөгжим тавиал тэндээ бүжиглээл дуулаал ингээл англиар яриулаад баг насны хүүхдүүд ажиллана гэдэг өөрөө хэцүү л тий. Зүгээр ингээд нөгөө хүүхдүүд ингээд суулгачаад англиар яриад хэцүү тий. Тэр чинь нөгөө илүү одоо нөгөө хөгжилтэй сонирхолтой харгаар нөгөө өдөр чи сайхан давхар нөгөө бодлын англиар тий бүр биеэр илэрхийлж ингээд бүгд болчих жоо. За багшны үед бол угийн дууг тий манах багш нар дандаа сонгож авдаг тийм ээ дандаа шигшиж авдаг тэрнгээрш манай багш нарын үнэлэмж яг өндөр байдаг. А одоо энэ жилээс бол бидний өөрчлөлтж байгаа юм нь бол гадаад багшийн харилцаагаа 60-40 харилцаатай болгоё гэдэг юм ерөнхийдөө төлөвлөгөр орж байгаа. А нэгсний одоо нэг өдөр бол гадаад багш орж байгаа нөгөө өдөр нь одоо шууд Монгол багш орж байгаа гэдэг ээлжилсэн байдлаар одоо тэнцвэржүүлэх гэсэн үг намраас бол одоо бидний хичээлүүд за цуслан дээр бол одоо яг л энэ байдлаар явж байгаа. Нэгсдээ гадаад багш орлоо Монгол багш орлоо гадаад багш орлоо Монгол багш орлоо гэдэг багшна. Тэгээ нэг ангид бол одоо 3-4 багш одоо цуслан дээр бол орж байгаа шүү дээ тийм ээ. Ер нь бол гадаад багш орж байгаа. Дээрээс нь дахиад одоо үндсэн одоо бичл өөрөө орж байна. Тэгээ дээрээс манай асил багш нараа орж байна ч юм уу тийм. Ер нь багш нарын хувьд бол бүгдөрөө л манай эдч айлцсан оноотой гадны сургууль төгсөөд ирсэн гадаа дотоод яваад ирсэн. Яг одоо энэ хэл сурах аргачлаа ороод ирсэн. Тэгээ яг нэг зүгээр бидний онцлог нь юу нөхөө манад орж ирсэн багш нар яг өөрийнхөө зоргоор хичээл заадаг. Яг нэг зөв хөтөлбөрийн дагуу явдаг гэсэн. Ер нь бол нөгөө нэг орчуулах аргачлалын тухай тийм. Одоо нөгөө 26 цагийг яаж нэг өдрийн дотор заах вэ гэдэг. Тэгэл одоо манай агш нар ч ихлээл орж ирэхдээ 26 цагийн нэг өдрийн дотор яаж заах ингээд орж ирэв. Тэгэл одоо бүгд дууссан юм ерөөсөө зөвөрлөс та. 26 цагийн нэг өдөр гэж нэг цаг гэхэл явж байгаа чинь ер нь бол тий. Одоо ингээд нэг ингээд 3-4 багш байгаа гэж байна тий. Багш алга яг эцсийн цэг нь бол мэдээж англи хэл дээр хүүхдэд мэрэгжлийн төвшөнд эзэмшүүл. Гэхдээ багш алга өөр өөр ингээс юм арга барилтай байгаа. Жишээлбэл та яг алийн ордгийн. Одоо би болохоор үндсэн grammar skill орно шүү дээ. Тийм нэг орчуулах аргачлал орно, тийм ээ. За араас нь одоо Kevin Ox бол speaking яг үндсэн яриа. За listen сонсгоо ороо явчихсан. За одоо хин T Ox шиг бол одоо reading талдаа ороо явчихсан. Хүүхдүүд одоо vocabulary талдаа ороо явчихсан, тийм ээ. Бүх багш нар үндсэн skill хувааж авах юм л да. Тэгвэл ингээд нэг багш ингээд аюу олон төрлийн юм ороод хар хүүхдүүдийн өөрөө нөгөө сурах хаамж гэдэг юм уучдаг байхгүй юу? Ер нь бол тийм. Тэгэхээр заавал ингэж багш нарыг орч. Тэгээд дээрэс нөгөө хөгжлийн хөтлөрийн багш нар ороод ирнэ. Тэгээд спортынхын багш нар ороод ирнэ. Лекц нөгөө багш нар нь ороод, мотивацийн багш нар ороод. Ингээд маш олон төрлийн багштай ингээд
яг өөр өөр скил төр ингээд ажиллаж явдаг гэж байна. Гэтэл би одоо граммар оржсон нь одоо тийг багш граммар ороод, кэн граммар ороод энэ юм бол ямар ч хэрэггүй болчихж байгаа. Тэгэхээр өөр өөр юм гэсэн яг үндсэн скил дээр бол яг хөөхдөд тулгуурлаа. Наач харин л гоё юм байна. Яг нэг багш олон юм заагаад авахгүй бол тухайн багшийг ингээд За спорт урлаг тал дээр бас эцэг хүүхдэд гоё таниулъя. Спорт дээр та дөрөв хэлсэн волейбол болон туйлзуур, сэлэм, цагс, мэтчлэн орж байгаа тийм. Эднийг яг ямар багш зааж байна? А урлаг тал руугаа бас гоё хүүхдүүдийн хөгжим тоглууллаа, бүжиглүүлэл ингээд янз янзын зүйлүүд байдаг юм байна. Бүжигдээр хүртэл одоо дэлхийн ямар нэлийн олон удаа юм бас туршлагатай багш нар ордог гэх мэт байна. Тий, ер нь бол яг нөгөө хүүхд хөгжлийн процессыг бид нар хоёр хуваачаад байгаа байхгүй. За нэгсний урлаг талаас хөгжүүлэх, спорт талаас хөгжүүлэх гэдэг хоёр процесс. За урлаг талаас нь бол бид нар яг үгээр тэр нөгөө хөгжмийн ритм, тий, хөгжмийн ая, хөгжмийн хөдөлгөө, бүгдөө одоо зэрэг хөдлөх, бүгдөө нэг аян зэрэг хөдлөх, энэ чинь цаанаа хүн харахад бол нэг л их гоё бүжиг юм шиг хэрэгтэй. Бүжигийн цаана өөр одоо маш их том одоо скил бол нухаж явдаг шүү дээ, тий. Энэ бол давхар оюуны хөгжүүлж байгаа шүү дээ. Хүн хөдлөхтэй тархимч ажилд биеийн ажилд хөгжөж, зэрэг ажиллалтад хөгжөж, бүжигийн спорт бол бас оюуны хөгжүүлэх гэдэг л. Тэгээ хүүхэд хөгжүүлэлт бол тэр бүжгийн спорт өөрөө айгүй маш чухал урам зүйл. Яг би ч өөрөө бараг 13 жил бүжгэлсэн байхгүй. Тэгээ багаас ахтуулаад. Тэгээд тийм учраас нөгөө бүжгийн аль тэр үнцэн хэрэгцээ шаардлага маш их өөрөө ойлгоцсон. Тэр утгаар ингээ хүүхдүүдийг юу яадаг. Одоо би ингээд менежер эдэр болох ч байгаа, маркетинг эдэр болох ч хүмүүс хэлдэг байхгүй. Жохон урлагийн мэдрэмжтэй бай, жохон урлаг талаараа нэг жохон юм хумаар хичээл та нар тий. Тэгэх юм бол та нарын маркетинг скил бол нэр үнэн гоё болно шүү гэж хэлт. А тэгээд спорт талаас хэм бол нөгөө би спорт актив гэдэг байгаа шүү дээ. Манай үндсэн одоо өөр юм анаа харьяа одоо спортын актив, болиулын актив байдаг. За энд бол манай болиулын үндсэн шгшэ багийн тамирчдаас бүрдсэн ийм одоо коуч нар байдаг. За мөн дээрээс мэрэгжлийн яд тасалчлагч нар байдаг. А энэ дэр мөн хоол зүүч нар, за анаа ухааны эмч нар гэдэг гал ингээд аюу тун баг байдаг л даас ер нь бол. Тэгээ бидний үед дөнгөж ер нь бол ингээд эхлэлийн процесстэй явж байгаа. За эхлэлийн процесстэй явж байгаа гэсэн одоо манай юунууд бол дүүрсэн явж байгаа. Ер нь бол тэгэл одоо бид нар жигдрэх гээл ингээд ер нь бол бас явж л энэ. Тэгээ тэд нар манаас ингээд уусан дээр очдог. Тэгмээ нөгөө вилүүлийн ахнараа хараад хөвдөж тоглож байгааг нь хараад нөгөө шгшэг ах нар ирсэн гэл нөгөө чинь эдний талаас нь дутгнаал ингээл тэрийг харах. Тэгэхээр хүүхдүүдэд маш олон талаас нь бид нар яаж мотивац өгч чадах уу? Тэгээд сэтгэл ханамжийг өгнө гэдэг тэр хүүхд өөрөө улам сурах хүсэл эрмэлзэлж хашаа бадарч идэг, тийм ээ. Тэгэхээр хүүхдийг нэг хүүхдийн одоо нүдний галыг л хондрах гонд бол одоо юу гэх юм бид нар одоо ингээл яг алхам тутамдаа одоо ер нь бол хичээж л байна л гэх юм. Одоо 3 дугаар ээлж хэд хоног юм? 14 юм уу? 14 хоног. 4 дугаар ээлж гэж байгаа юм. 4 дугаар ээлж нь 7 сарын 29-нд ер нь хитэй ээлжтэй юм бэ? Одоо ингээл 5 дугаар ээлж гэсэн. Одоо сүүлийн 3 ээлж ингээл яваад байгаа шүү дээ. 3, 4, 5 гээд болж байна шүү дээ. Одоо нөө зангаас зуны сурвалтын талаар бас нэлээд дэлгэрэнгүй мэдээлэл өгч чадсан гэж бодож байна. А би актив болон яг энэ хотод бас танхимаар хичээлж байгаа сургалтуудын талаар танилцуулбал. За одоо яг танхимын сургалт бас яг өнөөдөр дуусчихъя. Одоо бас энэ зэрэг хэлдэг байна. Хансвакум гэдэг. Тэгэхээр яа ч нөхөр нөгөө өдрийн 4 цаг одоо танхимда англи хэлээ үзэн. Тэгээд 7 өдрийн 4 өдөр за хансвакум сургалтад явагдаж байгаа гэсэн. Сая энэ манайх бас хансвакум сургалт нэлээд ачаалтаа сая хаагаад дуусчихъя. Одоо 7 сарын 17-нд буюу наадмын араас 7 сарын 15-нд бол цуслан эхэлнэ. 7 сарын 17-нд бол хансвакум эхэлнэ. А хансвакум сурвалтны яд гэхээр 7 өдрийн одоо 1-р, 2-р, 4-р, 5-р өдрүүдэд танхимаараа англилтэй үзээд за 3-р өдөр нь болохоор цуснаар явдаг. Автобусаар, нэг цаг автобусаар. Хатад 4 өдөр хичээлээд нэг өдөр нь цуснаар явна. За тэгээд тэнд очингуудаа цуслангийн хүмүүстээ нөгөө тэмцээн уралдаанаа давхар ороод тийм ээ хөгжлийн хөтөлбөртөө хамрагдаад оройн буцаад ирдэг байхгүй. А нөгөө хансвакум сурвалт нь хэрэг яаж нүгээр англи хэл болиулгосон сургалт гэж байна. Нэгсийн 7-ны 3 өдөр нь англи хэлэндээ яваад 7-ны 3 өдөр нь болиулгосон сургалт явдаг. Тэгэхээр нэгсийн 1-р, 3-р, 5-р магадгүй нэг англиндээ суудсан бол 2-р, 4-р хагасанд болиулгосон сургалтанд суудаг. Бэлтгэлдээ явдаг гэсэн. Ингээд 7-ны 6 өдөр хүүхд маань одоо юу гэдгийг ямар ч завгүй өнгөрдөг гэсэн байна шүү дээ, тийм ээ. Тэгээ ийм одоо хагасвах сургалт бол яг одоо маань тэ явж байгаа. За эсвэл бол дан одоо болиулгын сургалт явж байгаа. Ер нь бол хүүхдээ хөгжүүлэх юм бол манайхыг зорих юм бол одоо бүжгэ тийм ээ одоо манай бүжиг дээр бол нөгөө алтан үлэг оорё гэдэг байгаа шүү дээ тийм ээ нодлын жилийн одоо үндсэн стандарт дэд аварга дэлхийн дэд аваргууд явж байгаа за отог бүжлийн тийм аа тэгээд тэд нар маань бол ингээ 3 дахь өдөр бол хасаа өдөр бол ингээ хүүхдүүдтэй бүжиг хичээл ордог тийм тэгээд дээрэс нь хамт одоо парти орой үйлчлэгээ хийдэг ийм Юу нэг хагас вакуум бүтэн вакуум одоо зуны кампус гадна өөр яг юм танхимын одоо олон сар үргэлжилсэн тийм
сурвалтуудаа юм хизээхлэх вэ? А тэр бол намар хэл. Намар хэл. Тэгээ манайш нэг сарын анги гэж юусан авдаг шүү дээ, тийм. Яагаад гэхээр сарын хугацаанд бол бид нар ямарч үрдүн одоо яг танхимаар бол хэв хэцүү байдаг байна. А одоо энд бол нөгөө хэдий богино хугацаач гэсэн яг багш нарын гар дээр ирсэн. Чэжлээ чиж унтахаас өөр арга байхгүй. Хийж байгаа л унтахаас өөр арга байхгүй, тийм. Тэгэхээр одоо яг юу гэдэг танхимдэр бол хэцүү байхгүй. Оо багшаа мартчих. Оо багшаа хийгээгүй. Ингээд хичээлгээ, тийм. Шааста төгжрээн бол багшаа хичээл гэл. Ингээд одоо энд бол хэдий богино хугацаач гэсэн энд бол хүүхдүүд зарим ээж авдрын бас нэг буруу ойлголт байл та. Яг хөөе багш юм сурахгүй байсан ч яах вэ гэж. Аа. Энэ богино хугацаанд юу сураал ажи сах агаарт амарч байгаа дэр. Үгүй тий. Эний цаана бодоо хилээд байгаа шүү. 3-5 жилийн хөтөлбөрийг энэ 14 оны хугацаанд эзэмшиж байна. Тэгээ хүүхдүүд хоцорлоо бүрэн арилгаж байна гэд ер нь бол. Тэгээ яг хөө нөгөө санта монта гэх чинь олны дунд бол бас хит өөрийн тийм характертай эцэгчүүд бас байна л да. Одоо ч хэлвэл юу гэдэг хүүхдийн гутлын хатааж өгсөнгөө амьсын хатааж өгсөнгөө ч юм уу те хит юм хувийн нөгөө ирэх ашигын төлөө өдр яг уу ганц хоёр тийм үйлдэлүүд бол ээж анараас бас гарч байгаа. Тэгээд бид нар нөгөө эцэгхийн групп гэж нэгчдэг. Тэр группте ээж аамнарт өтөр болгоныхоо мэдээллийг оруулж өгдөг. Тэгээд тэрнгээрээ бас ингээд ээж аамнарт бас анхааруулах багшийн зүгээс одоо хэлэх юмнууд өдр байгаад байл. Тэгээд зарим ингээд ээж аамнарыг харахаар одоо хит юм хувийн ирэх ашиг хүндэж одоо энэ багш нартлуу одоо юм давших юм дээр бас айгүй гарцсан байна. Ер нь бол айгүй давмгаа болж байгаа юм. Ер нь бол ингээд өөр газар мазар ингээд бас сонсоод бол ингээд эцэгчүүд ингээд багш нарыг одоо юу гэдэг айгүй одоо юу гэдэг нөгөө давчдаг шүү дээ. Уурч муулаад ингээд манай хөгтийн гисэнгүүд гисэнгүү. Тэгэхээр ингээд юу гэдэг эцэг их багш нарын хоорондох ойлголцол маш их чухал л да. Тэгэхээр тэр учраас бид нар нөгөө групт нэгээд эцэгчүүдтэй өдр болгоны тэр мэдээллүүдийг хүргэжээ. Одоо ямар хоол идэж чинь ямар ундаа ус ууж чинь бүгдийг нь ерөнхийдөө бол тавьчдаг. Тэгээд дээрэс нь одоо манай дээр хоол унд нь бол ийм уух юм нь бол өдөржин бэлэн байж байгаа. Үзмний шүүс байна, чацарган байна. Тэгээд сүүн байна. Тэгээд халуун хүүт ус нь болонтойгоо байж байгаа. Тэгэхээр хүүхдүүдийн хувьд нэг хайхтар үсэд санах асуудал бол гайгүй. Ер нь бол багш зэг хоёрын хоорондын харилцаа маш гоё байгаад зэг ихчүүд багш нарт яг 100% итгээд хүүхдээ даалгаад яг энэ нэг 14 оны хугацаанд хүүхдээс нөгөө бие даах чадвар уулнаал суух гэдэг шүү дээ. Тэн дээр ээж аав нэг оролцохгүй байвал. Гэтэ ер нь бас таны араас ингэж бодлоо. Магадгүй эцэг гихчүүд ч гэсэн тэр нөгөө нэг хүүхний хөгжлийн гоё лекцүүд явдаг шүү дээ танай. Хүүхдүүд маш их уйлдаг, дотоод сэтгэлээ нээдэг тийм. Тэрийг бас ээж аав нарт сонсгох гоё юм байна. Тэгж сонсгож ирсэн юм ер нь. Яг хоо зөвөр өнгөрсөн жил бид нар нөгөө ээж аав нарт нэгт хурал хийдэг байхгүй нөгөө жилийн хөтөлбөр хэд бол нөгөө ээж аав нарт бас ингэж тодорхой хэмжээд байгаа. Зарим бас ажилтай гэдэг дийлэх нэрэг үлдээ. Тий, яг ингэдэ яасан хүмүүс бол нэрэ багшаа тийм байна. Бид нар яг хүүхдээ ингэдэг гэдэг юм байна. Ойлгохгүй байгаа юм байна. Аста англиэгэр. Тэгээ заримдаа бол ээж аав нар дандаа ингэ тусгаал уулзалтууд хийдэг хүмүүс. Тэгээд ер нь бол юу гэдэг ээж аав нарын хувьд бол бас анхаарах зүйл бол хит их хүүхдийн одоо оролцоор их айгүй хордог болцсон байна. Тэгээ багшийн хувьд ингэ хэлэхэд бол тий. Юу гэдэг хүүхдийн нөгөө бие даах чадварт үнс скилд суулгаж өгөхгүй байна. Наадах нөгөө тий уудэс үдэхгүй өөрөөсөө гэдэг үү. Тустай явж хахад араас нь дагавч чинь. Аа хөрөөж өгөхгүй тий. Та яах шаа гэдэг л асуугаа. Аа хүүхдээ хүргээд өгч чинь оруулах чинь. Тэгээд багшаа би хүүхдээ өрөөнд нь оруулахгүй гэл тий. Угүй эцэг их ордгоомаа гингүүт та нар юугаа нуугаад байгаа. Та нар юунд ямар газар оруулчаад нуугаад байгаа. Угүй ингээд одоо хүүхдийн өрөөнд гадны хүн оруулах юм аа. Энэ саатан дараа дуулцаагаар хэлэхэд л өөдөс дүр гэж. Ээж аав нарын хувьд бас бид нар юм аюусаа ойлголцох үйл ажиллагаа юм супорт дэмжих байдлаар явахгүй бол хэд их юм одоо хүүхдүүдийн эрх ашигын өмнө хүндсэн тий өөрийнхөө үзлээс хүүхд төрөөр ингээд тулгах юм процессууд ээж аав нар дээр бол маш их бас гарч ирнэ ер нь бол багш шүү багш хүний бас аюусаа анхаарах багшны хувьд хэлэхэд ер нь бол тийм бас юм байх хэрэг анхаарахгүй бол бас тийм ээ тий бас одоо нэг төлөө цэж байгаа хүмүүстэй хэлэхэд нэг англи хэлний сургалтын төв ата англи хэлний боловсролын төв гэхээр бас сургалтын төв боловсролын төв хоёр өөр ялгаатай байгаад байдаг. Сургалтын төв гэхээр зөвхөн англи хэлээ ингээл заагаал явна. Боловсролын төв дээр төлөхгүй академик боловсрол мэрэгжлийн төвшөнд хичээлийн захаас гадна хувь хүний хөгжил, бие бэлтгэл гэх бүх зүйлт нь ингээд яг энийг бас аягүй гоё ойлгож өгөхтэй байдгийн байлээ. Тэгэхгүй нэг боловсролын төв гэхээр адилхан нэг англи хэлний сургалч ил бодох гээд байдаг. Ямар ч боловсролын төвийн хувьд бол одоо бүх тал дээр нь ингэж нэмэлтэр хичээлүүд хөтөлбөрлөлтний ордог нь маш ихээр таалагддаг. Тэгээд бүртгэлийн хувьд нэрээ яаж бүртгүүлэх вүлээ? 3 дугаар ээлжин дээр. За 3 дугаар ээлжин дээр бол одоо юу гэдэг одоо танад өгсөн нөгөө дугаарууд энэ тийм дугаар. Тэрийн даавар гарч байгаа. Доор гарч байгаа дугааруудаар холбогдоод шууд бүртгүүлч болно. За гэхдээ ер нь бол 70% бүртгэлтэй явж байгаа манай 3 дугаар ээлж бол тийм. Тэгээд нэг жоохон эвгүй нөгөө манай пэйж нөгөө хакерд болсон.
Тэгэхээр нөгөө пейжер яг айхтар мэдээлэлд орч чадахгүй. Бидний тэгээд нөгөө ер нь бол пейжер юу ачмаасаа 1 2 дугаар хэлж идэр бол аюу хурдцтай дуурцсан. Тэгээ 3 4д бол одоо 70% бүртгэлтэй явж байгаа. Тэгэхээр та бүхэн одоо энэ утсуудаар холбогдоод тийм ээ шууд бүртгүүлэх боломжтой. За эсвэл манай B Education Center гэдэг одоо пейж хуудас байгаа. Тийшээ ороод мэдээлэлд аваад линкүүд байгаа. Бүртгүүлэх линкүүд тийшээ болоод ингээд бас бүртгүүлэх боломжтой. За тэгээ нэвтрүүлгийн цаг өндөрлөгт өгч байна. Тэгээд мэрэгжлийн ур чадвар заа харагдсан хувьд бол мундаг хоёр багш маань өнөөдөр жаахан сандрахтай байгуу бага юм байна. Тэгээд хоёрын маань хувьд бас үзэгчдэд боловсролын төв тэр дундаа summer camp-ийн одоо сургалтанд өрвөл өгчлөх бай. За фильм төлөв. What will we actually tell to invite the kids over for a speed education summer camp as a invitation to them. Sorry, I didn't understand the question. What would we invite? How would we invite? Oh, how would we? Yeah. For the kids. I'll leave that to you. Oh. you know the kids better than I do. I don't know them. Well, in English, I would say we're fun. Хөгжилтэй тэгээ зуны camp гэдгээрээ яг англи хэл дээр төлөх үү. Тэгээ тоглоом англи дээр тоглоом дуу зөвлөд байгаагаас гадна их хичээл дээрээ яг англи хэллэр хичээл ордог. Тэгэхээр хамгийн гол фокус нь тийм юм уу? Аа. Анхаарах зүйлүүд маань. Тийм болохоор ирж англи хэл сураарай. Аа. Би бол төвшмөл өгш. Ер нь л ийм л юм байна. Яг энэ зуны гой дэлгэр цагт амранга англи хэллийг маш хөгжөлтэйгээр сурцгаая. Тэгээ. Манай төвшөөгч бол Америкт очиж ярьсан. Харин тийм ер нь тийм төлхөө англиар. Тийм англиар ер нь бол ярьдаг. Бид цуслан дээр болоод тэгэл битүү англиар шүү дээ бид нар тийм. Хих баха тийм хүүхдүүдтэй одоо сурах хүмүүс өөрсдөө байнгын монголоор ярьдаг нөгөө хүүхдүүд ч юм илүү байна. Манай учраас жоохон монголоор муу. За Балерт нөхшөө хөөд бас үзэгчтэй явуулж байна. Аха. За тэгэхээр юу гэдэг нь 100 хүүхдээ бидний хувьд бол мэдээж бүр юм Монголд бол хэвшил болчлаа шүү дээ. 100 хүүхдээ ямарваа нэг юм хамруулдаг нэг ээж амдрын гоё хандлага байна бас тийм. Тэгэхээр хамгийн гол процедур нь бол аягүй сайн одоо судалж ийж тийм ээ хүний үгээр биш өөрсдийнхөө үгээр сайн судалж ийж хамаагүй одоо заавал манай төвдөр яваад ирээ гэж байгаа юм биш. Өшөө өөр маш олон гоё мундаг сургалтууд байгаа. Гоё гоё юм хөгжлийн хөтөлбөртэй газрууд байгаа. Хүүхдээ л ямар ч байсан энэ зуны хугацаанд бол ямар ч байсан нэг степ дэш ахиулах юм процедурыг бол хийх хэрэгтэй юм болов уу гэж ерөнхийдөө бол бодчих. Тэгээд одоо юу манай одоо яг үндсэн давуу тал бол мэдээж англи хэл. Англи хэл дээр хөгжлийн хөтөлбөр. Тэгээ янз бүрийн мотивацийн арга хэмжээнууд ингэж явдгаар бол илүү тэгээ өшөө гоё та дэлгэрэнгүй мэдээлэл гоё видео хүүхдүүдийн сэтгэл хөдлөлийг үзүүл манай пейж хуудас байгаа. Пейж хуудас руу бол ингээд орж тээ гоё мэдээллүүдийг бол тавж болно. Тэгээ одоо бүртгэл маань бол ерөөсөө 30 хүүхдээ одоо юу үлдсэн байгаа. Тэгээ сууд үлдсэн байгаа. Тэгээ та бүхэн бас яараарэ гэж та бүхэндээ хэлээ. Ямар ч хэсэг хүүхдүүд маань бол залхахгүй, өйдөхгүй тийм ээ. А иймэрхүү процесс бол үргэлжлэнэ. Аюу гоё хаппи байдлыг бол өдөр бүр ингээд аавна. За энэ нь одоо саяын 7 өдрийн хэл одоо жоохон бороотой жоохон хэцүү. Гэтэл манайд гоё наа л гэдэг. 3 дугаар хэлж ирэх гээд байгаа. Сая тэгтээ 1-р хэлжнээс сая 2-р хэлж рүүгээ 14 оног суучаад дахиад 28 оног сунгасан шүү дээ. Оо тийм. Дахиад 28 оног сунгасан. За одоо ингээд 21 оногоор дуусчихсан. Өтсөн чинь дахиад сунгачих гэж уушлаа бид нар амарлаа гэж. Тэгээ 3 дугаар хэлжэн дээр цаа 5 дээр ирнэ гэх хүүхдүүд ингээд байгаа байхгүй юу? Ер нь бол тэгэхээр тетэртээ бас ингээд хөөрхөн тодорхой хэмжээний жохон багцсан бас юм боё юу өгч байгаа юм болоо гэж би мотивац өгч байгаа юм болоо гэж бодоод байгаа шүү дээ тий. Тийм шүү дээ ер нь хүүхэд ингээд өргөсөлөө өөртөө сурыг гэж байна гэдэг чинь багш нарын бас айгүй гавья байгаа л даа тий. Орчин тойрон дээр тэр зам яг багш нарын одоо тухайн хүүхдүүдтэй харьцаж байгаа хүүхд нэг юм гоо сэтгэл үлдчихдэг тий. Тэгж чадж байна гэдэг чинь бас хаад явуур чадвар байгаа шүү. Тэгээд өнөөдөр бас амралтын өдөр шууд цуслангаас зориул маш их баярласаа. Тэгээд олон хүүхдүүд бас би education center-т яваад англи хэлний мэдлэгээ дээшлүүлээд өөрийнхөө хувийн хөгжлөө дээшлүүлээд олон сайхан найзуудтай болоод гарч байгаа гэдэгт итгэлтэй байна. Тэгээ та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Thank you. Хамтдаа сонсогч та бүхэндээ баярлалаа. Би боловсролын төвийн талаарх мэдээллийг хүргэлээ. Түүнээс гадна одоо 7 сарын 15-нд summer camp зуны сургалтын 3-р ээлжинд эхэлж байгаа юм байна шүү. Тэгээд давхар гарч авах цаг илүү дэлгэнгийн мэдээллийг аваарай. Тэгээд би стег өргөлж хамтаагаараа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа.